За, сайн байцгаана уу, бүгдөө сайхан амарцгааж байна. За, би нэг жижигхэн сонинтой сонинч байх тэ. Одоо энийг ан гэж тооцох юм уу, тооцохгүй юм уу? Нэг нь бол юу яасан юм, хавар надтай таарсан юм. Ийм зэ. Нүхнээсээ гарцсан энэ сохор номин гэрсэн. Аа, энэ бол давсалцсан. Нүхнээсээ гарчгаар энэ чинь орж чаддаггүй юм билээ. Тэгээд эхлээд таарангуутаа за яасан бэ? Энийг орчих юм боогоо хараад байсан чинь хоёр хэрээ хажууд нь гуйгалаад харан за хэрээ идчих юм байна гэх. Юмор цохиж алангуутаа арьсыг хулцсан. За, нөгөөх нь бол өчигдөр бас улаан зам дээр таалаа хөлдөөд өгцөн байна. Дөнгөж сая оруулж ирээ хэсгээгээ хугалчлаа юм жижиггээ. За, тэгээд би зүгээр яг хүүхэд байхдаа сонсч ирсэн юм аа. Сохор номон чинь болохоор тэнгэртээ тэрсэлдэг. Ингээд доороос нь газар түлхэж идэг. Тэгээд сохор номингийн арьсаар юм хийх, нэг юм хийх гэж байгаа заа би. Тэрнийхээ нэрийг хэлээд яах. Тэрийг хийгээд хэрэглээ явж байхад, өвөртлөө явж байхад 100% яавал дээрээс аянга буудаг. Аюултай өвөл хэрэглэдэг гэдэг чийсэн. Яг би энийг одоо нэгийг давсалцсан байна. Нэгийг ахиж жоохон давс түрхэж байгаад гам маяг юм хийгээ тэгээ илдээд болохоор юм хийж үзүүлнэ.